залуу та өөр өөртөө нууцхан сэтгэл дундуур явдаг юм шиг. Та яах ёстойгоо мэдэхгүй дэмий санаа зовсоор явна. Нөхөр тань өмнөхөөсөө өөрчлөгдсөн мэт санагдах үе танд байдаг юм биш үү? Идэхгүй салтаасан байдал таныг зовоосоор л байна уу? Та санаа зовж сэтгэл дундуур явах шаардлагагүй боллоо. Бид танд хумроон эрэгтэйчүүдийн бэлтгэлийг танилцуулж байна. Насан турш эрчүүдийн хэлж чадахгүйгаа сэтгэлийн зөврийг хумроон хормхон хугацаанд шийдэж өгнө. Хумроон таны амьдралыг дахин утга учиртай, эрүүл эрч хүчтэй болгох болно. Нодог хэлэхэд хэрэгж эхлэхээс өмнө ихэл муу тавьсан шүү. Гэтэл хэрэглээд 5-р хоногоос эхлэн би үнэхээр алмаарсан. Хумроон намайг болон эхнэрийг маань үнэхээр гайхшруулж чадсан шүү. Татан настай ч би хумрооны ачаар үргэлж өөртөө ихэлтэй ирч хүчээр дүүрэн байж чаддаг. Өдөр бүр хэрэглэхэд та надаар хэлүүлдэггүй үр дүнг нь мэдрэх болно. Миний ирч хүчтэй эрүүл амьдралын нууц хумроо. Тийм ээ. Хумроон таны амьдралыг дахин утга учиртай ирч хүчтэй болгох болно. Бүгд найрамдах солонгос улсын төдийгүй олон улсын хэмжээнд хүлээн зөвшөөрөгдсөн шилдэг бүтээгдэхүүн. Ядарч сүлдсэн амьдралын ирч хүч болон төрөв үр чагаагаан сайжруулахыг хүсэж байгаа ухаалаг ирчүүдэд зориулж байна. Хумраан эрэгтэйчүүдийн бэлтгэл нь төрөв бүлчирхэн эрүүл мэндэд тустайгаас гадна эрэгтэйчүүдийн тамиртынхээ дархлааг сайжруулж мөн төрөв бүлчирхэн өвчлөлөөс урьдчилан сэргийлнэ. Өөрөөр хэлбэл та төрөв бүлчирхэн ямар нэг асуудалтай байгаа бол хумрааныг хэрэглэж болохоос гадна урьдчилан сэргийлэх замаар бас хэрэглэж болох нь. Ингэснээр та цаашид гарах сөрөг үр дагавраас урьдчилан сэргийлж чадах юм. 100% ургамлын гаралтай хиймийн байрлах агуулаагүй. Олон төрлийн эмийн өвчлөлөөс гадна ям бактерийн үсэс хамгаалахад тустай Е витамин, дархлааны үйл ажиллагааг сайжруулахад тустай цайр зэрэг байрлагандаа давхар агуулдаг. Элдв ухаж сөрөг нөлөө байхгүй. Насанд хүрсэн бүх эрчүүд хэрэглэж болно. Эртний хүн эрүүл урт наслахад төрөв үжихэн хэвийн үйл ажиллагаа хамгийн их нөлөөтэй байдаг байна. Шээс ойр ойрхон хүрэх, тасалдаж шээх, шээхэд зовир тавих, шээсний дараа үлдсэн мэд танагдах, шээсний сүв дагаж өвдөх, хорлох, бэлгийн судар дорох, эсвэл хурдан дур тавих зэрэг зовирууд таны хоргоосоо байгаа бол та хумрооныг хэрэглээд үзээрэй. Та хэрэглэж эхлэхнээс хойш хурдан хугацаанд мэдрэгдэхүйц үр дүнг мэдрэх болно. Мөн танд бүтээгдэхүүнийг дагал болж төрөв бүлчирхэн маскыг бэлэг болгон өгөх болно. Энэхүү маск нь мөн л насны хүрсэн эрчүүдэд зориулагдсан. Эмэгтэйчүүдийн хувьд ашиндаа тэжээл өгч эрүүл байлгахын тулд маск тавьтын адилаар энэхүү маск эрчүүдэд нэг хэрэгтэй бүтээгдэхүүний нэг юм аа. Та хумрооныг сонгож маскыг бэлэн давхаас гадна тусдын авч мөн хэрэглэж болно. Хумроон эрэгтэйчүүдийн эрүүлчлэх бэлтгэл баруун дөрөнд Grand Plaza 53-т Dela Shop байрлаж байна.